Би пицца захиалж идмээр байгаа юм аа. Тэгээ 75 55 байна уу? Намайг олонтой холбогдлоо. Байсан мэн үү? Би ингээд утсаар ярьж захиалга ерөөсөө ингээ өгч чаддаггүй маа. Ер нь л захиалга өгөхдөө би ингээ хүнтэй ингээ ярьж ярих ер нь л аймар дургүй. Тэгэхээр би одоо ингээ сайтнаас нь шууд захиалчих гэж бодож байна. Монголчуудын одоо нийтлэг нь одоо энэ сайтнаас янз бүрийн юм захиалах нь айгүй лайтай, айгүй их юм бөглөж барьдаг гээл тэгж боддог юм шиг байлаа. Гэхдээ яг үнэндээ ингээ сайтнаас ямар нэгэн зүйл захиалах нь илүү одоо хэрэглэгч бид нарт ашигтай байдаг. Яагаад гэхээр айгүй гоё урамшуул зарлачихсан байдаг. Тэгээ Pizza Hut жишээлэх юм бол онлайнаар захиалах юм бол www.pizzahut.cm ингээ зүгээр л search дээрээ Pizza Hut MN гэж бичихээр шууд энэ сайт гараад ирнэ. Тэгээд 50 мянган төгрөгнөөс дээш худалдан авалт хийх юм бол худалдан авалт бүрээсээ 10 мянган төгрөг хөнгөлүүлж авах боломжтой юм байна лээ. Тэгэхээр би бас 10 мянган төгрөг хэмжиж байна гэсэн үг шүү дээ. Би 76 мянган төгрөгөөр юм захиалангуутаа 66 мянган төгрөг болгож 10 мянган төгрөг хөнгөлүүлсэн байгааг та нар харж байна уу? Авахыг хүссэн бүтээгдэхүүнээ та нар яг над шиг сагслаад Wave chart руугаа оронгуут купон ашиглах гэж байгаа. Secret купон оруулах товчийг дарснаар автоматар 10 мянган төгрөг хөнгөлөгдөж байна лээ. Би одоо шууд онлайнаар захиалаад пиццагаа идлээ. Bye. Та нар онлайнаар пиццагаа захиалаарай 75 50. Ер нь л хүнтэй ярих дургүй зүгээр онлайнаар захиалж байгаарай. Илүү гоё урамшуулалтай байдаг шүү. Bye.